Бүгдээрээ сайн байцгаана уу? За, ингээд бид хоёр Германд ирсэн байна. Монголоос гараад 8 цаг нисээд Германд Франкфуртод буусан байна. Нэмэх 11 градус байна. Тэрсээ даархан бол юу ч алга. Аймар гоё дулаахан байна. Өмнө ирж ирснээс илүү дулаахан байна ямар тач. За, тэгээд одоо хойно харагдж байгаа автобусанд бид нар суугаад бүгдээрээ хамтдаа Нидерланд явах гэж байна. Тийм, очоод 20 хоног байрлах байшиндаа очих байгаа. Welcome in my bus. My name is Jeroen. I'm your bus driver for today. I will take you now safely to the Netherlands. За, бид эдтэй явсаар байгаад бараг хэдэн цаг явчваа. 3 гэсэн чинь бараг 5 цаг явсан шүү. За, ингээд ямар тааш байшинтай болсон. Ийм гоё байшинтай боллоо. За. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За, гоё амарч чадсан уу? Сайхан амарлаа. Өглөө Бүлцээтлээ унтсан шүү. Бүлцэж чи яана. За, эндхийн агаар бол өн гоё юм те. Тасархай. Амьсгалаа сууж гин. Байшингаа танилцуулах уу? За, тэгье. За, манай байшин тавтай байрлал. За, тэгээд. За, ингээд үүдэрээ хардаг. Бид нар дөрөв дөрвөөрөө байрлаж байгаа те. Бүх байшинд ингээд бүгдээрээ дөрөв дөрвөөрөө орсон. Тэгээ өнөөдөр бол эхний өдөр учраас бид нар эрт бэлтгэл байхгүй. Бусад өдрүүд бол дандаа өглөө эрт 6 гээл гарна. Өнөөдөр яг өчигдөр шөнө ирсэн учраас. За. За, ингээ ороод манай том өрөө маань энд байна. За, хай сагигч. <laughs> За, Саруул, Заяа, бид дөрөв. Саруул эгч, Заяагч, бид дөрөв ингээд байшинд байна. За, энд гал тогоо байна. <laughs> Ингээд Монголоос авчирсан юмдаа ингээд тавьсан, бидэд бас шүл хийж идсэн. Шүл мөл хийж идсэн тий. За, тэгээ энд болохоор за энэ 0 нь тусдаа болохоор амар бэл. Аа. За, 0 энд байна. Аа. За, энд энд хоолны өрөө байна. Том гоё ваннтай. Тэгээ эндээ дүүштэй бүр. Гоё хастай. За, тэгээд ингээд юмнуудаа ингээд тавьсан байна. Бидэд гурван охин нэг залуу байрлаж байгаа л да. Тэрхүү байна. Тэгээ ингээд нэг өрөөтэй тийм ээ. Тийшээгээ. За, ийшээ болохоор За, энд Заяагч унтаж байгаа. Сараа, Заяа хоёр өрөө байгаа тий. За, гэрлийн өсөж. Аа. За, ингээ ачаа бараагаа дэлгээ тавьцөө. Чемоданаа дэлгээ тавьчихсан. Чемоданаа дэлгээ тавьчихсан. А, энэ астхан байна. Тэнд юу байх вэ? Энд харанхуй өрөө лээ. За, ингээд нэг харанхуй өрөө байгаа юм байна. Аймар хөөрхөн хөөрхөн ном ном. За, энд бид хоёрын ор байна. Ор байна. Тэгээ аймар гоё тухтай жижиг харагдаж байгаа боловч. Тий. Өчигдөр ирээ шууд унтаад өгсөн. Гэт. За, иймэрхүү нэг гоё цонхон агаар амьсгалаа. Бүх юм байгаа нэг ийм гоё газар байна. Ингээ хараад аймар гоё юм. Жижигхэн минимал бүх мал. За, өнөөдөр манайх 3 цагаас бэлтгэлтэй тий. Одоо 10:30 болж байна. Тэгээд зарим хүмүүс маань явж машинаа түрээслэх гээд одоо явах гэж байгаа. За, одоо явж машин олж ирнэ. <laughs> Машин олж ирэх ажилтай. Машинаа олж ирээрээ. Бид нар эндээс хэдэн километр зайтай билээ? 22 онд бас яг бэлтгэл хийж ирсэн тий. Тий. Нэг 10 Аахен гээд Германы Аахен нэгэн хотод очиж бэлтгэл бүжгийн клуб дээр очиж бэлтгэл хийнэ. Тэгээ манай байшин тойроод ингээд энд байна. Энэ те бас хаалгатай. За, манайхан босоогүй л ах. Одоо угаасаа өчигдөр замдаа аймар удаан явсан. 8 цагийн нислэг. Тэгээд наашаа дахиад 3 цаг автобусаар ирсэн учраас тий. Нилээ ядарсан. Нилээ ядралттай байгаа х манайх өнөөдөр. За, манай байшин одоо л босцоож байгаа байх. Тэгээ энэ юу болохоор ингээд гоё түрээсэлж болдог ингээд апартмент хаусууд тий. Тэгээд яг гоё юм хотхон шиг гэл. Бид нар жижигхэн жижигхэн хаусууд. Яг ер нь бол яг нэг сар л байна гэсэн үг тий. Сүүлийн тэмцээн чинь 15-нд гэдэг чинь өнөөдөр чинь 10 хэдийн. 15? О, тийм шүү дээ. Яг нэг сар. Яг нэг сар байрлана. Байрлах, амьдрах газраа танилцууллаа. За, тэгээ маргаашнаас жоохон эрчимтэй бэлтгэл хийх болохоор ингэж гоё тухтай алхах боломж олдохгүй байх гэж бодоод. Ямар тач байшингаа танилцуулаа. За, одоо ингээд би машиндаа явлаа. Тэгээ гоё машинаа бас гоё танилцуулнаа. Нидерланд дасгалжуулагч Ноён Тон Гэрэтэн ирсэн. Ямар хөнгөн гоё явдаг тий. Зүгээр ээ. Тэгээд бид явж машин түрээслэх гээд явж байна. Машинтай олон. Тэгээ машинтай болцсон, байшинтай болцсон байгаа. Одоо машинтай болоод тэгээ хүнсээ цуглуулцгаана. Тэгээд бүжгийн бэлтгэлийн заалаа түрээсэлж явнаа бас тэгээд. Өнөөдөр амжуулах ажил их байна. Нидерланд. Нидерланд. Ийм гурван машин байна. Юу? За ингээд энд хараа Монголын юугаар жолооны үнэмлэхээр машин түрээслээд унах бүрэн боломжтой байна шүү. За ингээд машинаа шалгаж явъя. Ямар таач тэгээд янз бүрийн зураас гэмтэл хэрвээ гарах юм бол барьцаа мөнгнөөс нь бас суутгаж авдаг юм байна. 350 евро тий. Барьцаа мөнгө 350 евро авсан. Хэд болж байна? Нэг машин. 1450. 1400 хай 1450 евро юм уу? Хэд хоног? За нэг сар ойролцоогоор 1400 1500 ер нь евро болох юм байна. Тэгээ бодоод үзсэн. Ингээд машинаа хүлээж авлаа. За дүрмийн хувьд бол Монголтой бол яг адилхан. А харин зөв талдаа өрүүлтэй. Монголчин дандаа энэ талдаа өрүүлтэй машин унадаг. Одоо энэ талдаа өрүүлтийг унах гэж байна. Давгүй байхаа. Гэхдээ 22 онд угаасаа унаж исэн. Одоо бэлтгэл хийх заалаа үзэхээр явах гэж байна. Бид нар одоо Нидерландын Simpelveld гэдэг газар байрлаж байгаа. Тэгээ шигээ Германы Аахен гээд эндээс нэг 30 минутын зайтай 22 км газар очиж бэлтгэл хийнэ. Тэгээ өглөө болгон ийшээгээ 6 цагт яваад бэлтгэлээ хийнэ гэсэн үг. За одоо очиж хамтдаа манай бэлтгэлийн залыг үзэцгээе. Бидний бэлтгэл хийх зал. Вау. Янз янз шал болоод. За. За энэ газ гоё газар. Бэлтгэл хийх нэ. За ингээд эндээ хувцас солих өрөөтэй байна. За эндээ шүршүртэй байна. За. За ингээд энд Монголынхоо жолооны үнэмлэхээр тийм ээ. Тэгээ гоё машин түрээслээд унах бүрэн боломжтой байдаг байх нэ. Тэгээ угаасаа яг Монголтой дүрэм нь адилхан. Харин би Монгол бол яг энэ баруун талдаа машин унадаг байсан бол одоо зүүн талдаа Монгол бол яг ийм машин зүүн талдаа машин унах хэвээр тий. Энд бол бүр заавал зөв өрүүлтэй машин унах. Тий. Заавал одоо яг дүрмэндээ одоо ямар нэгэн дүрмийнхээ дагуу машин унах хэвээр. Удахгүй тэгээ Монгол маань бас яг тийм болох байхаа тий. За багаж нь бол нэг иймэрхүү зайтай бас хөөрхөн зайтай тий. Бэлтгэлийн хувцаснуудаа хийгээд хийхэд ямар ч боломжтой. Бэлтгэлийн зүүнүүдийг хийгээд 4-5 хүний бэлтгэлийн зүүн хийхэд ямар ч асуудалгүй. За энэ мэдээж 5 хүн л суух байх гэж бодож байна. За бид нар Hi. За. I forgot it. За манай Нидерланд дасгалжуулагч Том Гретон гэдэг. Hello, hello. Манай өвгөн багш байдаг. Өвгөн багшийнхаа бүжгийн зааланд Ирсэн. хүрэлцэн ирлээ. За ингээд гоё бүжгийн заалтаа танилцацгаая. Урд нь ирж байгаагүй бид нар те. Гэтэ өнөөдөр бид нар нэг ганцхан өдөр энд бэлтгэл хийхээр болж байгаа. That you are here. Moon Dance Mongolia. It's an honor you are here. За. Окей. За үүдний хэсэг нь энд лаунжтай ус ундаа угаа суух боломжтой. За ингээд эндээ. За элэлгийн хэсгээр энийг ашигладаг юм шиг байна. Хөргөгчин дотор нь юу гарсан? Хөргөгчийг нь харсан байх. Одоо манайхаар бол одоо my room л юм да энэ. За тэгээд ийшээгээ том заал нь Гэр хэд байгаа даа. байна. Энийг ингээ хоёр хуваачихдаг байгааз. Хоёр хуваагаад жижиг заал болгочихдог. За, ингээд энд одоо манай бидний өгсөн бас дурсгал Чингис ханыхаа сүмийг тавьсан байна. За, ингээд ийшээ үүдний хэсэг ингээд энд дээр reception. За, өнөөдөр одоо ингэ хичээл нь амарчихсан. Бид нар өнөөдөр нэг өдөр ирж бэлтгэл хийхээр ирсэн байна. За, энд дээр ингээд 0 эрэгтэй эмэгтэй хувцас солих өрөө нэг юм байна. За, тэгээ энд бас дахиад нэг юм залтай энд дээр болохоор одоо жоохон гимнастик маягийн юм хийдэг юм болов уу гэж би ойлголоо. Ингээд янз бүрийн. За. Багш залуудаа латин бүжиглэж байгаа. Зураг нь байна. Эндээ ингээд суугаад бүжиг найруулга хийдэг байх нэ. Вау, тийм студидтэй. За, ингээд шинэ бүжгээ эндээ ингээд Ori secret music. From Ori. аяа монтажлаад найруулга хийгээд судалгаагаа хийгээд, за, эндээ ингээ өөрөө микрофонороо одоо эффектүүд яриагаа оруулаад монтажлаад ингээ байж идэм байна. За, манай хүн Silver button 100 мянган subscribe-тай Тон гээд нэгэд одоо YouTube-ийн хуудсыг та бүхэн орж сонирхоорой. From За, ингээд French гоё. here. Оо. За, ингээд гоё дэлжижсэн бүжгүүдийн зургууд байна. Ямар ямар Yeah, my daughter. Korea? This? This Korea. Yeah. Багшийн гэр нь I walk to my garden. Nice. Гоё амьдардаг юм байна өө манай Монгол. Яг заалныхаа хажууд ингээд гоё. Гэр нь эд юм байна. За, энэ дээр ингээд том өрөө нь байх шиг байна. Дээшгээ ингээд garden харагдаж байна. За, нэг юм нохойтой юм байна. Ah. За, ийшээ ороод яг хоо ийшээ унтлахын өрөөнд байх шиг байна. Тэгээ эндээ студи ажиллуулад студиэс шууд одоо бүжгийн зал руугаа орчихдог. Nice. За, ингээд өө. За, ингээд өнөөдрийн энэ влогны сүүлийн бичлэг явж байна. За, тэгээд жоохон дэлгүүрээр орж орой идэх юмнуудаа цуглуулчаад тэгээд амарна, маргааш өдрөө 6 цагаас бэлтгэлтэй учраас эрт амарна. 5:20 гээд Тийм, хөдлөнө. машиндаа суугаад хөдөлсөн байх хэрэгтэй гэсэн. Тэгээ 5:20-оос орой болт. Тэгэхээр өнөөдөр маргаашнаас эхлээд ер нь бэлтгэлдээ л анхаарахгүй бол бичлэг дээр жоохон хийж амжихгүй ч байгаа гэж магадгүй те. Тэгээд дараагийн влог стандартын дэлхийн аварга шалгаруулалт тэмцээний влог байх хаа. Тэгээ энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ Баярлалаа. За, ингээд хүнсээ цуглуулад Гэртээ ирээд амарлаа бид хоёр. За. Bye bye.